За хөрөнгө оруулагч гэдээ ярихаар бид нэг том боддог. Зангаатай хүн, мэдлэгтэй, мэдээлэлтэй хүн хөрөнгө оруулалт хийдэг, хөрөнгө оруулагч байдаг, их мөнгөтэй хүн байдаг гэж бодод идэг. Та тэгж бодож байсан уу? Нэх гоё ойлгомжтой тийм амархан бичсэн энгийн хүн уншихад тийм ойлгомжтой ном байдгүй юм бах та гэж. Тэгвэл энэ видеог дуустал үзээрэй. Хай, хөрөнгө оруулагч lifelong learner Тэмүүлэн байна. Мөнгөний сэтгэл зүй, хувийн санхүү ярьдаг MoneyWise Mastery Channel. Subscribe хийх мартава. За ингээд видеонд орцгоё. За өнөөдөр та бүхэндээ танилцуулах ном бол миний уншсан номнуудын нэг болох Boglehead's Guide to Investing гэдэг ном байна. За юуны дөрөнд номынхаа тухай товч танилцуулаад дараа нь та бүхэндээ надад зэхсэлд үлдээсэн зүйлүүд тухай ярих гэж бодлоо. За John C. Bogle гэдэг хүний хөрөнгө оруулалтын арга барил, стратеги, тэрний философиг дэмждэг, хэрэгжүүлдэг, тэднийг ингээд бараг шүтдэг гэж хэлж болохоор тийм хөдөлгөөн байдаг. Хэсэг бүлэг хүмүүс. За тэгээд тэр хэсэг бүлэг хүмүүсийн одоо 3 хүн Mel Lindauer, Tyler Larimore, Michael Leboeuf гэдэг ийм 3 хүний бичсэн одоо тийм хөрөнгө оруулалтын тухай John C. Bogle гэдэг хүний арга барил дээр тулгуурласан ийм гоё investing guide гэдэг ном байна. За John C. Bogle гэдэг ямар хүн юм бэ? Ямар өчтөн хүн юм бэ гэхээр The Vanguard Group гэдэг Америкийн том хөрөнгө оруулалтын сан, хөрөнгө оруулалтын фирм байдаг. За тэрийг үүсгэн байгуулсан хөрөнгө оруулагч байгаа. За тэгээд тэрнээс гадна Index Fund, Mutual Fund гэдэг хөрөнгө оруулалтын сан одоо манай Монголд хүчээ авч эхлэхэд байгаа гэж хэлэх юм уу да тийм. Одоо яг ингээд бүтээгдэхүүн болоо гарчаад байгаа. Хөрөнгө оруулалтын сан, одоо Mutual Fund, Index Fund гэдэг бүтээгдэхүүнийг тэртээ 1970-ад онд анх зах зээл дээр хөрөнгөний зах зээл дээр гаргаж ирсэн хүн байгаа. Тэгээд тэрний тухай одоо тэрний арга барил, тэрний философийн тухай бичсэн хөрөнгө оруулалтын тухай ном байна. Хөрөнгө оруулж эхлэх гэж байгаа бүх хүн уншихад маш тохиромжтой, маш амархан бичсэн тийм ном байна. Энэ номны тухай ярилцъя гэж бодлоо. За энэ ном маань 2 хэсгээс бүрдсэн. За дөрвөн дагуу хэсэг болгоноос би өөртөө одоо сэтгэл төрүүлсэн надад маш их юм авчирсан 3 бүлгийн талаар ярилцъя гэж бодлоо. За нэгдүгээр хэсэг нь болохоор Essentials of Successful Investing. За амжилттай хөрөнгө оруулахад юу чухал вэ гэдэг нэгдүгээр хэсгийн нэгдүгээр бүлэг болох Choose a Sound Financial Lifestyle гэдэг бүлэг надад маш сэтгэл үлдээсэн. За энэ бүлэг дээр юу гардаг вэ гэхээр энэ бүлэг нэгэн сонирхолтой статистикаар эхэлдэг. За Америк нэгдсэн улсад за 25-та 100 хүнийг авлаа гэж бодоход тэр хүмүүс 65 хүрэхэд за тэр хүмүүсээс нэг нь маш баян болсон байдаг. За 4 нь болонгууд санхүүгийн эрхчлэлд хүрсэн байдаг бол 95% нь ердийн амьдралаар амьдраад ажиллаа хийгээд хэзээ нэгэн цаг сэтгэл гараад үнтэй байшин аваад өөртлөө. Тэгээд амьдрдаг гэсэн тийм судалгаа байдаг. За зохиолчд хэлэхдээ энэ судалгаа маань хэдий хуучин боловч за жил болгон маш найдвартай үр дүн, ерөнхийдөө адилхан үр дүн авчирдаг гэдэг. Яагаад энэ судалгаа жил болгон ийм үр дүн, адилхан үр дүн авчираад байна? Яагаад бид нар энгийн хүмүүс бусдаас хамааралтай ингээм амьдраад байна гэдгийг за зохиолчд маань энэ бүлэгтээ тайлбарлахыг оролцсон. За ерөнхийдөө бол энэ асуултын хариулт нь ерөнхийдөө хүмүүс бид нар олсон мөнгөөрөө яг юу хийгээд байна гэдгийг л юус хариулах явдал гэж бичсэн байдаг. За тэгээд 3 янзын хүмүүс ерөнхийдөө мөнгөө өөр төрлөөр үрдэг тийм хүмүүс байдаг гэж бичсэн байдаг. За тэгээд нэгдүгüүрт нь болонгууд зээлдэгч, хоёрдугаарт нь хурдтан авахч, за гуравдугаарт нь болонгууд хадгалагч гэсэн 3 төрлийн хүмүүс өөрөөр мөнгөө үрдэг юм байна гэж бичсэн байдаг. За зээлдэгч нар бол бүх амьдралаа, бүх лайфстайлаа зээл өрн дээр босгосон байдаг гэж бичсэн байдаг. Том машин, том байшин, хамгийн сүүлийн үеийн гаджет, хамгийн сүүлийн гар утас За гаднаас нь харахад их гоё хангалуун тансаг амьдраад байгаа юм шиг харагддаг. За яг үүндээ гинтийн асуудал болоод emergency юм болоход тэр хүмүүсийн кредит картн дээр үр зээлэн дээр босгосон амьдрал нь тэрчгээр нуран ундаг юм а гэж бичсэн байдаг. За үүний хариуд зээлдэгч нар юу гэж өөрсдөө толгой гэлдэг вэ гэхээр амьдрал надад аз авчирсангүй бид нар азгүй байлаа өөр хүмүүс буруутгах гэж бусдыг ингээ буруутгадаг өөрсдөө буруутгахгүй ингэж бичсэн байдаг. За хоёрдугаарт нь худалдан авагч нар бол зээлдэгч нараас арай өөр. За тэд нар бас адилхан том байшин аавн, том машин аавн, хамгийн сүүлийн үеийн гаджет, хамгийн сүүлийн смартфон авдаг. Хамгийн гол нь тэд нар зээлдэгчээс нэг ялгаа нь үр хийдгүү. За байгаагаа үрдэг тийм хүмүүс байдаг гэж хэлсэн байна. За тэрнээс гадна тэд хамгийн сүүлийн үеийн утас, ямар нэгэн гаджет, хамгийн сүүлийн үеийн машин, ямар ч аргаар хамаагүй авахыг хүсдэг. За тэгээд тэрнээс гадна за том худалдаа авалтуудыг бол шууд бэлэн мөнгөөр хийж чадахгүй бол ямар нэгэн аргаар хийхийг бодно. Үр зээл тавина, зээлэр авна, лизингээр авна. За тэгээд тэдний асуудаг ганц асуулт нь юу гэхээр ерөөсөө л сарынхаа төлбөрийг төлж чадах болов уу, чадахгүй болов. За хэрвээ чадхаар бол дараа нь хэдэн дөрөв төлөх гээд байна, ямар хугацаатай, хэдийн мөнгийг ер нь бүхэлд нь төлөх гээд байна гэсэн асуултуудыг нэг асуудаггүй тэр нэг сонирн биш. Хамгийн гол нь хамгийн сүүлийн гар утас, хамгийн сүүлийн гаджет, хамгийн сүүлийн смартфоныг авч левел ерөөсөө бусд нь ямар ч хамаагүй гэж бичсэн байна. За тэрнээс гадна худалдаа авч хүмүүс ямар бодолтой байдгийг гэхээр тэтгэв зүтгэмж, тэтгэврийн сангийн тухай хэзээ нэгэн цагт сонссон байдаг. Тэгтээд нэг их санаа зовдгоо. За тэгж бол болох байлгүй дээ гэж бодож байдаг. За тэгээ явж итэл хэзээ нэгэн цагт гинти юм болоод өвчин зовлон тусаа гай гашуу тохиолдоод машин эвдрээд ч юм уу
Хөдөлмөрийн чадваргүй боллоо гэхэд нөгөө бүх мөнгөө үрдэг байсан тэр лайфстайл нь хизээ нэгэн зах нуруу ундгаа гэж бичсэн байдаг. За тэгээд тэр хүмүүсийн амьдрал юу болж хүрдэг гэхээр улсын тэтгэмжээр хүнээр тэтгээлүүлдэг, тэг хүнээс хамааралтай амьдралтай тийм хүмүүс босон байдаг гэж бичсэн байдаг. За 3 дугаарт нь хадгалагч хүмүүс. За хадгалагч хүмүүс бол зээлдэгч худалдаа авагч нартай адилхан ажил хийдэг. Яг бид нартай адилхан өртөө, бид нартай адилхан смартфонтой, машинтай, байшинтай бүгд адилхан хүмүүс байдаг. За тэдний хамгийн гол ялгаа нь юу вэ гэхээр ерөөсөө цалингийнхаа дор хаяж 10% цааш нь хийдэг хүмүүс байдаг. За тэгээд тэрнээс гадна кредит картыг хамаагүй хэрэглэхийг хүсэж байдгүй. Хэрэг кредит картаараа төлбөр тооцоо янз бүрийн юм хийлээ гэхэд дараа нь сарын эцэст бүтнээр нь төлөх чадвартай, бүтнээр нь дандаа төлдөг. За тэгээд том худалдаа авал жишээлбэл машин авлаа гэхэд тэр машина заав шинэ машин авахгүйгээр 2 3 жил унсан хуучны машин авдаг. Тэгээд тэрнээс гадна тэр авсан машинаа 8-9 жил 10 жил унахыг хичээдэг тийм усуд байдаг гэж номд бичсэн байдаг. За тэрнээс гадна тэд мөн юмны сайхныг хэрэглэж үнэтэй ресторан аялалд явдаг. Тэгээд хамгийн гол нь санхүүгийн зорилго тавиад тэрэндээ мөнгө цуглуулад тэгээд тэрнгээрээ юмаа санхүүжүүлдэг, лайфстайлаа санхүүжүүлдэг хүмүүс байдаг гэж бичсэн байна. За тэгээд зохиолчдын маань бичснээр бол иймэрхүү амьдралтай те хадгалдаг, мөнгө хадгалдаг, хөрөнгө оруулдаг хүмүүс бол тэртээ тэргүй хүссэн үсээгүй мөнгөтэй болоод ирдэг. Яагаад тэр амьдралын лайфстайл нь эерэг дадалтай, муу зуршил байхгүй учраас тэр дэргүй мөнгөний хаалга нээгддэг гэсэн санаа бичсэн байна. За энэ бүлгийн гол санаа нь ерөөсөө санхүүгийн амжилтанд хүрэх хөрөнгө оруулж эхлэе гэж бодвол дараах 3 зүйлийг хий гэсэн байна. За нэгдүгüүрт нь болонгууд mindset. Хэдийг олж байна, хэдэн төрний цалинтай байна гэдэг mindset-ээс салаад, сэтгүүгөөсөө салаад за хэдий хэрэг хөрөнгөтэй байна, хэдий хэрэг хадгалсан байна, хэдий хэрэг хөрөнгө оруулсан байна гэдэг mindset рүү ороо гэсэн санаа. За хоёрдугаарт нь болонгууд өндөр хүүтэй үр зээл бүх юма дараад дахиж үр зээл битгий хий гэсэн санаа. За гуравдугаарт нь юу гэхээр гинтийн юм болоход зориулсан emergency fund үүсгэх гэсэн ийм 3 санааг төвшүүлсэн байдаг. За энэ номны надад сэтгэл хүлээсэн 2 дахь бүлэг нь болохоор start early and invest regularly. Хэрвээ доктортой, хөрөнгөтэй, удаан хугацаанд мөнгөтэй болъё гэж бодож байвал чиний хамгийн сайн айц чинь цаг хугацаа юм а гэсэн санаа гаргаж өгсөн байна. За тэр нь юу гэсэн үг юм бэ гэхээр хүүгийн хүүдээр цаг хугацааг нэмээд compound interest гэдэг айхтар зүйл гараад ирдэг. За тэрийг Albert Einstein хүртэл 8 дахь гайхамшиг гэж хэлсэн байдаг. За ихэнх хүмүүс энгийн санхүүгийн зорилго тавиад түүндээ хүрч чаддаггүй. Яагаад гэхээр энгийн хадгалах тийм дадал суугаагүй байдаг. За тийм учраас хөрөнгөтэй болъё, хөрөнгө оруулагч болъё гэж бодож байвал хамгийн түрүүнд ямар дадал суулгах вэ гэхээр мөнгөө хадгалж сурах хэрэгтэй гэсэн тийм мессежийг биднэрт энэ номд өгсөн байдаг. За тэрнээс гадна хүмүүс бид нар олсон мөнгөө бүгдийг нь үрээ дуусгадаг. Энэ тэндгүй авч хэрэглэх те сүүлийн үеийн гоё гаджетууд, сүүлийн үеийн смартфон, сүүлийн үеийн машинууд авах юм зөндөө байдаг. Хамгийн гол нь мөнгө хадгалж сурья гэж бодож байвал хоёр дадлыг өөрийн болох хэрэгтэй гэж номд бичсэн байдаг. За нэгдүгээр болонгууд их мөнгө олох, за хоёрдугаарт нь болонгууд зардлаа багасгах. За тэгээ яаж хадгалах мөнгөтэй болох юм бэ гэдээ асуухаар ерөөсөл хүнчлийнхаа хэрээр хөлөөжий гэж номд бичсэн байдаг. Тэрнээс гадна цалингаа буухаар цалингийнхаа хамгийн багадаа 10%-ийг цааш нь хадгалж сураа. Тийм дадал суулгаа, тэгээ хөрөнгө оруулж сураа гэж бичсэн байдаг. За тэгээд энэ бүлгийн бидэнд өгсөн хамгийн гол санаа нь юу гэхээр ерөөсөл бид нэр эхлээд яаж хөрөнгө оруулах уу, ямар бүтээгдэхүүн авах уу, хаанаас эхлэх үү, яах уу гэдгийг эхлэхээс өмнө тодорхой хэмжээнд мөнгө хадгалаа сурчгаа. Ямар нэгэн зорилго гаргаад түүндээ хүрэхийн тулд мөнгө хадгалаа сураа гэсэн санааг биднэрт бичиж өгсөн байна. За 13 дугаар бүлэг performance chasing and market timing. За энэ бүлгээс миний мэдэж авсан хамгийн гол нэг зүйл бол ерөөсөл хөрөнгөний зах зээл дээр ирээдүйд юу болохыг хинч тааж чадахгүй. За бас хинч мэдэхгүй гэсэн санааг ойлгож авсан. Яагаад тэгэхээр хөрөнгөний зах зээл ихэнхдээ хүмүүсийн эмоцоор, сэтгэл хөдлөлөөр удирдахжээдэг учраас тэр олон сая хүмүүсийн эмоц, сэтгэл хөдлөлийг тааж чадчихгүй. Ямар шийдвэр гаргах уу, ямар сэтгэл хөдлөлөөр юу аваад байна, юу зарах гээд байна гэдгийг хязгаарч таах боломжгүй учраас за хинч ирээдүйд юу болох, маргааш ямар болохыг, маргааш хувьцаа өсөх юм уу, өсөхгүй мүү гэдгийг тааж чадахгүй гэсэн олон жишээнүүдийг маш техникийн үндэслэлтэйгээр маш сонирхолтойгоор энэ номонд бас бичиж өгсөн байдаг. За тэрнээс гадна хөрөнгө оруулалтын зах зээл дээр гарсан өнгөрсөн амжилтууд хизээч ирээдүйд яг адилхан тэгж давтагддаггүй маа. Хизээ давтагдахын, хизээ амжилт гаргахын хинч хэлж мэдэхгүй маа гэсэн санааг бидэрт бичиж өгсөн байдаг. За тийм учраас бидэнд өгч байгаа хамгийн гол ерөөсөө зөвлөгөө нь бол ерөөсөө өөртөө таарсан стратеги, өөртөө таарсан төлөвлөгөөгөө боловсруулад, өөртөө таарсан бүтээгдэхүүнээ аваад тэгээд тогтмол хөрөнгө оруулаад тэр хөрөнгө оруулалтаа мартаа гэсэн санааг бидэрт өгсөн байна. За номны маань 2 дугаар хэсэг болох follow through strategies to keep you on target. Хэрхэн удаан хугацаанд амжилттай хөрөнгө оруулагч байх вэ гэдэг сэдв одоо энэ 2 дугаар хэсэгт гардаг. За тэрний 18 дугаар chapter болох tune out the noise гэдэг chapter надад маш их сэтгэл төрүүлсэн. За энэ дээр юу гардаг вэ гэхээр хөрөнгө оруулагчдын үед
тавтаа морилоо гэж chapter маань эхэлдэг. За тэр нь юу гэсэн үг вэ гэхээр 1980-аад онд Америкт хэдхэн хүмүүс хувьцаатай байсан. За Америкчуудын ердөө 6% нь mutual fund, index fundтай байсан. За тэгвэл өнөөдөр нийт Америкчуудын талаас илүү хувь нь тэг ямар нэгэн хувьцаа, ямар нэгэн хөрөнгө оруулалттай байна гэж энэ номд бичсэн байдаг. За тийм учраас хөрөнгө оруулагч мэдээж аль болох бусдаас илүү гард, бусдаас илүү мэдээлэлтэй байж, бусдаас төрүүлж ямар нэгэн хувьцааг авч ашиг олохыг бодно. За тэрийг мэдээж ямар нэгэн хүмүүс, ямар нэгэн залтай хүмүүс, ямар нэгэн мөнгө олох гэсэн сонирхолтой тийм хэсэг бүлэг хүмүүс мэдээж ашиглаж таарна. За тэрийг олонгууд энэ ном бичснээр бол noise гэж хэлээд байгаа. За дуу чимээ тий. Яг энэ дээр энэ хүсэл дээр хүн болгоны одоо ингээд нэг алхмаар төрүүлж алхахыг гэсэн энэ хүсэл дээр нь ерөөсөө ашиг олохыг хүсэн хүмүүс Wall Street Journal ч юм уу тийм хүмүүс бидэн дээр тоглолт хийдгээ гэсэн санааг бичсэн байна. За тэгээ ерөнхийдөө янз бүрийн financial news, янз бүрийн ном, янз бүрийн мэрэгчлэлтэн, янз бүрийн YouTube сувг тий энэ хувьцаа ална гэж энэ хувьцааг авахгүй болохгүй, топ 5 хувьцааг авахгүй болохгүй 2026 онд ийм хувьцаа өснө, тэгж хувьцаа ална гэж ийм юм ална гэж авахгүй болохгүй гэж яарч сандруулсан ийм зөвлөгөө өгсөн хүмүүсээс болгоомжтой байгаарай. Тэр noise-уудыг, тэр чимээнүүдийг ингээд чихнийхээ хажуугаар өнгөрч сураарай, ус тусыг нь ядгаж сураарай гэсэн хамгийн гол мессежийг энэ chapter 18-нд бидэнд өгсөн байдаг. За тэгээд зохиолчд маань биднээс нэг гоё асуулт асуусан байдаг. Хэрв танд дараагийн 12 сард хөрөнгөний зах зээл дээр болох бүх юмыг ингээд мэддэг тийм чадал өгчвөл та яах вэ гэсэн тийм асуулт асуусан байдаг. Та ямар нэгэн financial news руу уцтангуудаа за дараагийн 3 сард тийм хувьцаанд алах гээд байна гэж тийм мэдээлэл өгөх үү? Эсвэл ямар нэгэн financial тийм сэтгүүлийн нүүрэн дээр нь топ 5 хувьцааны та тэрийг аваарай гэж тийм мэдээлэл хүмүүст өгөх үү? Аль эсвэл дугаа байжгаад өөрөө хагартлаа байчих уу гэж тийм асуулт асуусан байдаг. За энийг ингээд хараад үзэхэд нэрэл хэрэг хүн өөрөө баяжих боломжтой, хэрэг хүнхээр тийм топ 5 хувьцааг ингээд авах боломжтой. Тэр ална гэж ивжвэл мэдээж юу гэж хүн мэдээлэлээ босод өгөх юм бэ? Бусадтайгаа хуваалцахыг хүсгүй зөвхөн өөрөө л баяжихыг хүснэ хүн гэдэг. Тийм учраас ямар нэгэн чимээ, ямар нэгэн noise, тийм юмнуудыг ялгаж салгаж сураарай гэж. За бүх financial expert-үүд, бүх номнууд, бүх YouTube сувгнууд, бүх подкастууд муу юм уу, эсвэл буруу мэдээлэл тараагаад байдаг юм уу, эсвэл зөвхөн тэр мэдээллүүдийг биднийг ингээд тэр мэдээллүүдийг үзүүлээд мөнгө олох сонирхолтой мүү гэж үзэхээр тийм биш юм аа. За бас мэдээж ямар нэгэн ашиг сонирхлын зөрчил байхгүй, ямар нэгэн мөнгө олъё гэсэн тийм сонирхол байхгүй. Яг үнэн сэтгэлээсээ хувьцаан дээр дүн шинжилгээ хийдэг янз бүрийн техникийн гой подкастууд, гой YouTube-ууд байдаг. Тэр бүрийг нь хамгийн гол нь ялгаж салгаад алийг нь сонсох уу, алийг нь сонсохгүй, надад юу хэрэгтэй вэ, надад юу хэрэггүй, би энийг сонсох хэрэгтэй юу хэрэггүй гэдгийг бүгдийг ялгаж салгаж сураарай гэсэн гол санааг энд бичиж өгсөн байдаг. За надад сэтгэл үлдээсэн 5 дахь chapter нь болонгод Mastering your investments means mastering your emotions. За хүн гэдэг амтан эмоц, сэтгэл хөдлөлөөр тэжээгчдэг. За бид нэр өдөр тутмын амьдралынхаа ямар нэгэн шийдвэрүүдийг, том алхмуудыг сэтгэл хөдлөлөөрөө, эмоцороо шийдэж яадаг. Тийм ч учраас ихэнхдээ биднэрт ад жаргал авчирдаг тэр шийдвэрүүд. Тэгвэл яг адилхан ийм сэтгэл хөдлөл, эмоцороо хөрөнгөний зах зээлд ямар нэгэн шийдвэр гаргах юм бол та насан туршдаа ядуу явнаа гэсэн санааг энэ бүлэгт бичиж өгсөн байна. За тэгвэл яагаад бид нар санхүүгийн шийдвэрээ ямар нэгэн эмоц, ямар нэгэн сэтгэл хөдлөлөөр гаргаж болохгүй юм бэ? За яагаад сэтгэл хөдлөлөөр гаргасан тэр санхүүгийн шийдвэрүүдээ логик аргаар тайлбарлах гэж оролдоод байдаг юм бэ гэдгийг тэртээ 1960 онд Израилийн хоёр эрдэмтэд тайлбарлсан байдаг. За энэ нэлээд залуу шинжлэх ухааныг behavioral economics гэдэг буюу зан төлөвийн эдийн засаг гэж нэрлэдэг юм байлээ. За тэгээд энэ дээр нь юу гардаг гэхээр ерөнхийдөө бидний сэтгэл хөдлөлөөр гаргасан за эдийн засгийн шийдвэрүүдийг судалдаг, бас тайлбарлах гэж оролддог тийм шинжлэх ухаан юм байлээ. За биднэрт хамгийн гол нь хэлэх гээд байгаа санаа нь яагаад санхүүгийн шийдвэрөө эмоц сэтгэл хөдлөлөөр гаргаж болохгүй. За тэрнээс яаж урьдчилан сэргийлэх юм, ямар техникүүд байдгийг, ямар аргууд байдгийг гэдгийг яг science талаас нь шинжлэх ухаан талаас нь ингээд тайлбарсан Израилийн хоёр эрдэмтэд Нобелийн шагналыг эдийн засгаар ингээд хүртсэн тийм хоёр эрдэмтдийн хийсэн шинжлэх ухааныг тайлбарсан тийм бүлэг байгаа. Тэгээ та бүхэн маш сонирхолтой энэ бүлгийг өөрсдөө уншаарай гэж хүсэж байна. За надад сэтгэл төрүүлсэн хамгийн сүүлийн бүлэг болох Passing it on when you pass on. За сүүлийн бүлэг бас маш сонирхолтой. За энэ бүлэг маань нэг хүний хэлсэн ишлэлээр хэлсэн байд. За тэр нь ямар ишлэл вэ гэхээр баян хүмүүс 3 үе төлөвлөдөг. За ядуу хүмүүс бол хагасааныхаа оройг төлөвлөдөг гэж хэлсэн байдаг. За бас айхтар хэлсэн байна. За энэ бүлэгт бидний нэг ярилцаад байдгүй, нэг тоогоод байдгүй сэдвийг хөндөж ярилцсан бас эмзэг сэдв. За тэгэхээр энэ номны тухайд зүгээр л нэг яаж баян болох уу, яаж мөнгөтэй болох уу, яаж ингээ мөнгө хадгалах уу гэд бичиж үлдээгээгүй. Тэгээд ингээ орхичоогүй. Хизээ нэгэн загт мөнгөтэй болоод баян болоод энэ хорвоогоос явах үедээ яаж тэр мөнгөө, тэр хөрөнгөө дараагийнхаа үедээ өвлүүлж үлдээх вэ?
яаж 2 3 үеэрээ тийм баян болох вэ гэдэг сэдвийг хөндөж ярьсан байдаг. Хамгийн гол энэ бүлэг нь ерөөсөө Америкт амьдарч байгаа Америкт хүмүүс ерөөсөн Америкийн хууль, Америкийн янз бүрийн санхүүгийн техник тийм үе бүгдийг нэг гоё тайлбарлаад өгсөн. Тийм бүлэг болсон байлаа. Тэгээд энэ номд бичснээр бол ихэнх хүмүүсийн хувьд баян болъё, хангалуун амьдраа гэдэг мөрөөдөлтөй байдаг. За тэрэндээ 5% нь хүрч чаддгаа. Тэгээд хэрв та энэ номыг барьж аваад уншиж байна гэдэг чинь ерөөсөө баян болох хүсэлтэй, өөрийнхөө санхүү санаа зовдөг ямар нэгэн юм хийхийг хүсдэг хүн байна. Тийм учраас яалтчгүй гарцаагүй хэрвээ энэ номыг уншаад энэ номдох одоо өгсөн тип, өгсөн зөвлөгөөнүүд ингээд хэрэгжүүлээ явах юм бол хизээ нэгэн цагт баян болно гэж үзсэн байдаг. Тэгээд энэ санаа нь маш сэтгэл төрүүлсэн. Бид нэр үнэхээр яг баян болъё гэж яваал байдаг. Хизээ нэгэн цагт баян болдог. Тэгээд тэр их хөрөнгө мөнгө авсандаа авч орохгүй, хамт ингээ өгөхгүй, аваад явахгүй учраас дараагийнхаа үед үр хүүхдүүдэд яаж төлөвшүүлэх үү, үр хүүхдүүдэд яаж тэр их хөрөнгийг өвлүүлэх үү, юу хэрэгтэй байдгийг, яадгийн, ямар юм хэрэгтэй, гэрээс л бичих юм уу, юу бичих гэдэг бүгдийг гоё ингээд заагаад өгсөн, бичээд өгсөн байдаг. Маш сонир. За тэгээд энэ хүрээд өнөөдрийн book review маань дуусж байна. Хэрв та санхүүгийн амжилтанд хүрье, хөрөнгөтэй болъё, хөрөнгө оруулж эхлэе, мөнгө хадгалж сурья, өөрийнхөө сэтгэл зүйг ингээд жоохон таньж мэдье гэж бодож ивэл The Boglehead's Guide to Investing гэдэг номыг авч уншаарай. За энэ бол хөрөнгө оруулах гэж байгаа, мөнгө хадгалж сурья, мөнгөтэй болъё гэдэг хүмүүсийн унших номер 1. Одоо миний хувьд номер 1 ном гэж бодож байгаа. За тэгээд энэ хүртэл дисэж хамт байсан та бүхэндээ баярлалаа. Дараагийн контентуудаараа гой юмыг та бүхэнтэйгээ ярилцах болно. Ингээд дараа уулзлаа. Түр чао.